За сайн байцгаана уу. Энэ удаагийн цахим сургалтаар цахим доторын системийн шинжилгээний талаар та бүхэндээ танилцуулъя. Дараах хуйлуудыг одоо хэрэгжүүлэхийн тулд энэ цахим доторын системийг зайлшгүй шинжлэх шаардлагыг бий болгож, өдрийн үйл шинжилгэгдсэн байна. Климат бүртгэлийн тухай хуулийн 18 дугаар зүйл, татварын зөвлөх үйлчилгээний тухай хуулийн 6 дугаар зүйлийг хэрэгжүүлэх, мөн цахим гарын үсгийн тухай хуулийг хэрэгжүүлэхийн тулд бид нэр цахим доторын системийг зайлшгүй шинжлэх шаардлага бий болжээ. Цахим доторын систем маань одоо бид нар нэвтрүүлж хэрэгжүүлж ашиглаж ирсэн. Тэгэхээр өнөөдөр энэ системийн маань технологийн шийдлийг бас сайжруулах цахим төлөврийн баримтын систем буюу бидний мэддэг e-баримтын систем, мөн манай татварын албаны татварын удирдлагын нэгдсэн системүүд маань 2016-19 онуудад шинжлэгдсэн. Тэгэхээр энэ системүүдтэй уялдаж ажиллах ёстой манай цахим татварын систем бол зайлшгүй шинжлэгдэх шаардлагыг бий болгосон байна. Энэ цахим татварын систем маань хуучин цахим тайлангийн систем гэж манай татвар төлөгчнөр бол мэддэг байсан. Тэгвэл одоо цахим татварын систем буюу зөвхөн тайлагнахаас гадна татвар төлөгч талын цахим үйлчлэгийг хэрэгжүүлэх энэ боломжоор хангасан ийм системийг бид нар одоо нэвтрүүлэхээр ингээд бэлдэж байна. За, инхээр энэ систем маань одоо давуу тал нь юу вэ? Нэгдүгээр нь технологийн хувьд ямар давуу тал байна вэ? Тэгэхээр шийдлийн хувьд бол нэлээ орчин үеийн шийдэлтэй технологи хэрэгжилж байгаа. Инснээрээ татвар төлөгчдөд ойлгомжтой, хялбар, шуурхай болно. А нөгөө талаар татврын тайланг илгээх тушаах үйлдэл бид нар мөн хэлбэрчилж байгаа. За, энд юу вэ гэхээр татвар төлөгч нь маань өөрийн хэрэгжилж байгаа санхүүгийн программаасаа татврын тайлангаа шууд илгээх энэ боломжуудыг энэ систем дээр хийж өгсөн. Хэлбэршүүлсэн тайлангуудыг бид нар системээсээ шууд одоо үйлдэд илгээх энэ боломжийг бас бий болгож өгсөн байгаа. Мэдээллийн аюулгүй байдлыг бид нар нэлээд сайн хангаж өгсөн гэж үзэж байгаа. За, технологийн хувьд бол мэдээллийн аюулгүй байдал хангагдсан. Цахим гарын үсгээр тайлангаа илгээх, хүсэлтэд илгээх энэ бүх үйл ажиллагааг энэ дээр бас зохицуулж өгсөн. А нөгөө талаараа нэвтрэлтийн нэгдсэн систем гэдэг энэ том системийг бий болгож өгсөн. За, нэвтрэлтийн нэгдсэн систем гэдэг маань цахим татварын систем, e-баримтын систем, iTax гэсэн энэ татвар төлөгч талаасаа хандах энэ системүүд дээр бид нэг нэвтрэх нэр, нэг нууц зүгээр хандах энэ боломжийг бий болгож өгч байгаа. За, энэ системийн татварын үйлчлэгийг цахимжуулахад давуу талыг бий болгож байгаа. За, бидний мэдээгээр бол тайлан илгээх үйл явц маань үндсэндээ цахимдсан. 40 гаруй хүсэлтийг татвар төлөгч маань татварын албанд цахимаар илгээх шийдвэрлэлтийг авах боломж нь бий болгож өгсөн. Мөн энэ системээр дамжуулаад төлөлтөө хийх, татварын тодорхойлолтоо авах, өөр бусад татвартай холбоотой мэдээлэлээ авах, татварын үлдэгдэл өөр авлагаа бас харж хянах энэ боломжуудыг энэ систем дээр бий болгож өгч байгаа. Энэ систем бүхэлдээ шинээр батлагдсан татварын хуулийн хүрээнд иж бүрэн одоо хөгжүүлэгцэн гэж хэлж болно. А нөгөө талаар татвар төлөгч маань татварын удирдлагын нэгдсэн системтэй нэг баазаар, нэг шугамар холбогдох энэ бүх боломж, өөрөөр хэлбэл татварын албаны мэдээлэл, татвар төлөгч талд харагдах мэдээлэл хоёр үндсэндээ нэг байна гэдэг ийм ойлголттой болж орж байгаа. Татварын цахим системийн маань одоо ерөнхий бүтцийг би та бүхэнд харуулж байна. За, энэ дээр бол бидний мэддэг хуучин цахим татварын системийг нэлээд боловсронгуй болгож өгсөн. Одоо татварын тайлангийн хэсэг, хүсэл дийлгэх хэсэг, татвар төлөл, татварын тооцооллын гэсэн энэ хэсгүүд маань харагдана. А нөгөө талд нь энэ дид зислүү орохгүйгээр шууд нэхэмжлээ харж болно, нэхэмжлийг үүсгэж бодно, төрийн тодорхойлолтоо бас авах холбоотой мэдээллүүдээ авах боломжтой. Мөн татвартай холбоотой харьцажсэн бүх баримт бичгээ хэвлэн авах баримт бичгийн санг бас энэ системд хийж өгсөн байгаа. За, нөгөө талд нь татвар төлөгчийн мэдээлэл буюу миний мэдээллийн хэсгийг бас нэлээд дэлгэрэнгүй болгоод татвар төлөгч бол шууд татвар төлөгчийнхөө гэрчилгээг хэвлэж авах энэ боломжийг бас өгсөн. Татвар төлөгч нарын маань одоо тайлангаа өгөх хугацааг календар дээр тодорхой тэмдэглэж өгсөн. Татвар төлөгч иргэний хувьд дугуй хэсэг дээр дарахад тухайн хүний тухайн жилд төлсөн татврын хэмжээг одоо бид нар харах юм бүрэн боломжтой.